Монгол улс чөлөөтөх зэлийн нэгэмжилжээд 25 жил болж байна. Энэ хугацаанд бид даасан хараал бус телевиз чөлөө телевиз мэдээллийг байгуулж чадсан гэж үзэгч та боддгоо. Монголын сэтгүүл зүй хэвлэл мэдээлэх үзэгч танд хараал бус тэмцвэртэй бид даасан мэдээллийг өгч чадаж байна. Тэнгэр Игл Нүүс телевиз үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх мэдээллийн эрх чөлөөг танд олгож байна. 7 хоног бүр нэг өдрийн оргилцаг хадин бид. Игл Нүүс телевизийн 30 сэтгүүлч, 20 зураглаач, 10 репортер таны удирдахад ажиллаж, таны өнцгөөр бүрэн зураг. Монгол улсын нийслэл 21 аймаг 361 суманд таны мэдээ хүрэх бол. Игл эфир таны өнгөөр асч. Зочны цаг таны сэдвээр бэлтгэлцэж, цагаагаар мэдээ таны дуу хоолойгоор үзэгч. Зөвхөн Улаанбаатар хотод гэлтгүй иргэд олон нийтэд инженерийн дэд бүтцийг шийдсэн Тата орчинд амьдрах боломжтойг Скватар аймагт хэрэгжүүлсэн Нустаа сахай амдрыг санаачлах харуулсан. Энэ санаачлалыг засгийн газраас дэмжин улсын бодлогод тусгаж 200 тэрбум төгрөгийг төслөөд байна. Улаанбаатар хот аймаг болон сумдын төвүүдийг чиглэсэн шилжилт хөдөлгөөн ихснээр хашаа байшинд амьдрах иргэдийн тооч нэмэгцээр байгаа. Гэсэн хэдий ч цэвэр бохир ус, халуун ус, боловсон бие засах газар халаалт гээд инженерийн дэд бүтцийн асуудал шийдэх хэрэгцээ хот хэдийгүй хөдөө орон нутгийн ихэхэд байсаар байна. Тэгээ манай сурвалжлах баг Дорнод аймгийн Матад суманд ирээд байна. Тэгэхээр энэ сумын хувьд бол маш онцлог, хамгийн том нутаг дэвсгэртэй. За Сэлэнг аймагта дүүцхүүц нэг талбай нь бол 22,000 квадрат метр байдаг юм. Харин Хуанамын хувьд бол хамгийн цөөн. За 2900 гаруй хүн амьдардаг юм байна. Тэгэхээр иргэд ямар орчин нөхцөлд амьдарч байгаа талаар бид иргэдээс асуулаа. Хувийн өрийн модон юу нэлх байсан л хэвчлээ. Тэй шинээр барьсан уур барьсан. Гэхдээ одооний ханшаар бол нэг 7-8 сая болсон л та ер нь. Манай сумын орон сууцуд бол зөвхөн ердийн галгаатай орон сууцуд байдаг. Дулаан бохор усанд л холбогдсон сум юу орон сууц байдаггүй. Тэгээд гүний хотгтай тэрнээсээ зөөгд унтныхаа усанд хэргэлдэг. Тэгэл сумд байдаг шиг л тийм юу бол халуун ус бас байхгүй шүү дээ. Тийм бол сайхан л шүү дээ. Тэгээ одоо Сухатар аймаг ихэл одоо тэгээд сумд Скватар сум юм тэгж явж илэн ер нь л Скватар сумдууд аймаг шидэл хороолуудаар шидэлээ л дээ. Цаашдаа бол тэр бохир дулаанд холбогдсон тийм орон сууцтай байгаад цэвэр усаа хэрглээд ингээ яхан бол илүү гоё болох байхаа л гэж бодож байна. Харин орон нутагта амьдрах эрүүл таатай орчныг бүрдүүлэх бүрэн боломжтойг Сүхбаатар аймгийн хэрэгжүүлсэн Сүхбаатар аймгийн орон нутагта сайхан амьдрын санаачлаг харуулад байгаа. 2009 оноос Сүхбаатар аймгийн төвд шин суурьшлийн бүс үүсгэн иргэдэд газар олгож эхэлсэн. Энэ хугацаанд жишиг хороололт 1700 хүн суушаад байна. За бид Сүхбаатар аймгийн төв баруун уртад ирээд байна. Тэгэхээр энд боловсрал за шин суурьшлийн бүсийн хороолыг та бүхэн харж байна. Тэгэхээр 40 саяын өртөгтэй энэ байшингуудыг за газар чөлөөлөлтөнд хамрагдсан айлууд 14 саяын төгрөгийн за хөнгөлтөөр худалдаа авч байсан бол харин өнөөдөр энэ байшингуудын за зах зээлийн үнэ 50 сая төгрөгт хүрээд байгаа юм байна. За энд бол нийт 252 айлын орон сууцыг сүүлийн 2 жилийн хугацаанд барьсан. Тэгээ 2003 онд хүүхдүүд ирсэн. Тэгээд одоо энэ аймгийн зуурд гашаа байшин хүүхдүүд манд авч байгаа амьдарч байсан. Тэгээд тэр газар маань өвч юунд одоо өвчлөлд ороод тэгээд энд одоо 40 саяын байшинг одоо 22 саяар авсан. Одоо өөрөлдөл тэгээд заримдаа хүүхдүүд байхгүй бол хоёр гашааны араас удгаас усаа авна. Нүрстүүд авч байгаа ус тас ортуулж байгаа гэдэг юм их хөл байлтаас. Одоо бол ингээд доторгоон голгоод усаа авч байна. Одоо энэ сайхан байшинд одоо аргал ус тулдаад ирэх хүүхдүүдтэй нэг гарын хараад байхгүй. Тэгээд сайхан амтэрч байна. Энэс л одоо залуучуудын хүүхд залуучуудын аймгийн иргэдийн одоо ажиллах ая тухтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэх тал дээр л одоо сүүлийн хэдэн жил бол нэлээд хэд хэдэн томоохон ажлууд хийгдсэн. За усан бассейн байна. Энэ хөлбөмбөгийн талбай байна, кино театр байна. За тэгээ босод ажлууд бол одоо ерөнхийдөө одоо Улаанбаатар хотын ажилд амьдарч байгаа хүмүүсээс дутахгүй юм байна. За Улаанбаатар хотоос хотод амьдарч байгаа хүмүүсээс юунд дутуу байна гэвэл одоо биднэрт бол стресс байхгүй байна, замын төвжирэл байхгүй байна, за утаа байхгүй байна.
Скватер аймгаас шилжих хөдөлгөөн зогсож харин эсэргээр аймгийн төв рүү шилжиж ирж байгаа иргэдийн тоо 700-аас 800 мянгаар нэмэгдэж байгаа. Харин Улаанбаатар хотод хашаа байшинд 107 мянга өрх амьдардаг гэсэн тооцоо бий. Засгийн газраас Скватер аймгийн жишиг хороллоос санаа аван нийслэл хот аймаг болон сүмдийн төвүүдийн инженерийн дэтбүцэд холбох сайн хашаа санаачлагыг хэрэгжүүлж эхлэх байгаа юм аа. Тэгээ өнөөдөр энэ бүрэн зургийн нэвтрүүлэлт орсноор би уулзаг уудсан маш олон дотны найз нөхөд их сонь сонь хүмүүстэй бас уулзч байна. Олон дурсамжууд сэргэж байна. Ер нь тийм сайхан өдөр болж байна л да. Би зүгээр нэг юм санд юм бодож байна. Москва хотын дарга хаа байсан Монгол улсын Улаанбаатар хотод хороол барьж өгдөг. Москва хотын дарга хаа байсан Сибирийн цөлд байгаа одоо алс хязгаарт байгаа тэр нэг тусганд хөрөнгө оруулалт хийгээдээ. Энэ дээр ер нь Улаанбаатар хотын дарга одоо Дормтын хөвгөлч юм уу, Скватрын хөвгөлч юм уу, Баян Онгрын хөвгөлч юм уу? Энд ер нь пат байна уу? Пат байлгүй. Юу гэхээр зэрэг ер нь тухайн улсын хотууд, аймагуд, суурин газрууд гэтэр гэдэг чинь нэг биеийн л одоо эрхтнүүд байхгүй юу, тийм ээ? Өөрөөрлөвл одоо нийслэлэн зөрхнээ гэвэл одоо бусд нь бол тэрнтэй хажи айдлагдаж хамаарч байгаа. Шинэ Доромтод газар тариалан өгч байтал Доромтод одоо юу гэдэг юм хүнсний үйлдвэрлэл босоод Доромтод үйлдвэрлэгчэд ингээд юу гэдэг юм хүн амаа одоо чанартай үнсээр хангах болол эрвэл минь хамгийн түрүүл Улаанбаатарт нийлүүлэг. Тийм биз. Тэм ч учраас би Улаанбаатарыг Доромтод засмал замаар холбож байгаа гэж ойлгож байгаа. Яг тэгвэл тэр бүтээгдэхүүнийн тээвэрлэх тийм ээ. За тэгээ цаашдаа мэдээж хэрэг тэр хотод нийлүүлэх тэр бүтээгдэхүүн хичнээн их нэмэгдэн үү тээврийн зам төдийгөө бид нар бас аягүй бол төмөр зам гих мэтлэнгээр шин шин тээврийн хэрэгслүүд дээр холбох хэрэг гарна. Энэ утгаараа нэгдүгээрт ийм амин чухал холбоотой. Хүн амын зохистой харьцаагаа барьж гэвэл бид бас л тэнцвэртэй хөгжүүлэх ёстой. Жишээ нь одоо үнэхээр одоо орон нутгах нь юу гэдэг эдийн засгийн дуналтанд ороод хүн амьдрахад төвөгтэй болох юм бол бүгд л хот нийслэл рүүгээ л авралаа хайж явна. Улсын нийслэл маань бол аливаа зүйл хөтлөхтэй их мундаг хөтлөх. Би одоо нэг зүйл мартдаггүй багхгүй. Та бүтээр очил Скватер аймагт хөдөөгийн хашаа байшинтай айлд халуун утгуустай журлан бантаа суухыг та анх харж ирсэн. Тэг би тэргээр их хонгорж ирсэн л да. За батуудаа хараач бид нэр ингэж нь. Устаа ингэж амьд болдгийг. Өнөөдөр эргээд бид нар Улаанбаатараас нөгөө хөдөөгийн сайхан аймагч суралцахгүй болчихсон. Өнөөдөр аливаа зүйлийг хийхдээ та нар олон улсын хүчтэй хүчтэй байгууллагуудыг татчих чадж байна. Том том өрөнгө оруулалтыг татчих чадж байна. Том одоо үндэсний хэмжээний компаниудыг одоо дахин төлөлд олон зүйл рүүгээд оруулах чадж байгаа байхгүй. Эргээд бид нар энэ аймагуд бас суралцах хэрэгтэй болчиход байгаа юм л даа. Тэгэхээр өнөөдөр бид та нар энд олж авч байгаа туршлага энэ юм аа одоо хөдөөгийн энэ аймагуудад түгээх хэрэгтэй юм шүү. Тэгэл байхаа харин саяны миний хэлтээр яг үүндээ хот төлөвлөлт гэж яриад байгаа зүйл юу гэхээр зэрэг хөрөнгө оруулагчдад сонирхоо засагтай тэр газара тийм ээ тэр байгууламжуудаа тэр бүх юма төлөвлөх энэ үйл явц. Өөрөөр хэлбэл бизнес дүр ашигтай байх хүч тийм төлөвлөлт хийх юм. Бизнес дүр ашигтай байх. Бизнесээ ашигтай байхаар. Жишээ нь одоо би жишээлэлд Улаанбаатарт бол компани та нар биднэрт ашигтайгаар төлөвлөлт хийгээд өгвөл бидэнд ашигтай төлөвлөлт хийгээд өгөх юм бол бид зүгээр л өөрсдөө мөнгө гаргаж зам ичтэй байдаг. Зүгээр л нөгөө жишээ нь та харалт сумын одоо төлөвлөлтийг харахтал сум нь тэр замаас хаа хол төв замаас хол сум байж байгаа байхгүй юу? Энэ бол нөгөө хот төлөвлөлт буруугийн хэлбэр л байхгүй юу? Яг нарийнд сум хөгжигүүл яг замаа дагаж байрлах хэрэгтэй. Төв замаа дагаж байрлаад тэрүүгээр явж байгаа бүх урсгалыг одоо тийм ээ тэр хүн одоо хүн явж байгаа урсгал, мөнгө явж байгаа урсгал тийм ээ хөрөнгө оруулалт явж байгаа урсгалыг л сум дундаас нь ашиглах хэрэгтэй. Жишээ нь зарим газар харахад бол бүр жишээ нь би баруун хараагаа ингээд харахтай зэрэг баруун хараа яг ингээд дундуур нь төв зам явж байгаа. Гэтэл нөгөө нэг ингээд захаарн дэлгүүрүүд байж байгаа. Харамсалтай нь нөгөө хот төлөвлөлт сайн мэдэхгүй учраас тэр дэлгүүрийн төвшин замын төвшөөр нэг байх хэрэгтэй шүү дараа хийж тийм үү? Өөрөөр хэлбэл
хүн замдаа явж байгаад ингээд тухтай байвал ингээд заавал ороод гардаг байхгүй. Гэтэл дэлгүүр дүнд буух болохоор ингээд буугаал, шороо шавар дундуур яваад очоо те. Тэгэхэр хүн заа ишгэл тахгүй явж байгаа юм. Тэр баян шатмунд байха яг хоошоо явж байгаа гол магистрал зам яг тэр хот суурь газрын голоор нь гардаг те. Тий. Энд нь ард иргэд нь амьдардаг. Энд нь сургууль, замынхаа эндэлт нь сургууль цэцэрлэг одоо бүх юм байгаад байгаа шүү. Тэр нэг санчуу нэг Японууд тэнд нэг жоохон охины тухай кино хийгээд сүлд нь бусаад ирсэн чинь нөгөө охин өөрхий машин дайруулаад байхгүй болсон байдаг шүү. Тэр миний санаа сүйс гардаггүй байхгүй. Тэгэд одоо ингээд зүүн чигийн бүх замуудыг дандаа ингээд сум дотроор нь барьхаар зур зур хийгдсэн байсан. Тэр би өнгөрсөн хугацаанд бүгдийг сумаас гаргаж ирсэн байхгүй. Надад тэр түүх хэрэвсэ гэж санаас гарч ирэхгүй. Одоо хүртэл хүүхдүүд өглөө ороод чи ломондо тэр хурдтай давчихж байгаа машинуудын урд уур гараад байгаа байхгүй. Тийм учраас л ахад нөгөө төлөвлөлтийн асуудал. Өөрөөр хэлбэл тэр магистрал зам сумын төвийн дундуур гарч байгаа нь буруу биш. Харин ийм зам гарч байгаа шүү гэж ойлгож бодож тэр сумынхаа төлөвлөлтөө зөв хийх ёстой байхгүй та. Жишээ нь одоо өөрөө ч мэдэн аль ч одоо Европын хотууд юу гэдгийг өндөр хөгжилтэй улс орнуудаа Америк, Японы хотууд бол тэр тосгон дундуур тэр хот дундуур л тэр гол магистрал зам явж байгаа шүү дээ. Тэрийгэ дагаад буусан байт. Тэгвэл тэнд тэгж хүүхэдтэй хариулахар биш заавал бодож хийсэн тийм ээ. Энд юу байхгүй. Жишээ нь одоо хактор ороход яг орж байгаа тэм зам нь бол маш өргөн нөгөө маш яг нөгөө яг хот газрын замын хөдөлгөөний төлөвлөлтөөр хийсэн байдаг байхгүй. А манайх чинь манай баян чандууны энэ голын зам, энэ баруу арагын голын зам миний төрөө нэлдэг хот руу орж байгаагаа ойлгохгүй нөгөө сул тал дээр явах юм шиг авчиад зам төлөвлөлөд оруулчих жоохгүй. Энийг хүртэл бид ойлгохгүй шүү дээ. Суватар аймгийн жишээн дээр бид нар шил бол олон олон зүйлийг туршиж хийж үзсэн байхгүй. Энэ дээр бид нар маш олон жилдээний мянга дайлыг газарт оруулаад нүүргэн шийдүүлдэг. Энэ дээр одоо маргаан зэрэг одоо амьдралаар янз бүрийн гард. Суватарт нэг удаа болоогүй. Тэгэхээр бид нар юуны өмнө нутаасаа хамт суто юм аа бид нар. Инхий тулд одоо энэ одоо намцрахтай өөр хоорондоо шүүгцдэг энэ нийтийн энэ төлөө нэг чадах хэвээр гэдэг л итгүүлж чадсан байхгүй. Тэрний дараагаар юм ихэд асар их тоонд эмчлэхтэй тэдний одоо маш их төвтэй орцоотой хийгээд хэлсэн. Улаанбаатарт сүүлд одоо энэ анзаарэгдэад Монгол улсын хэмжээнд. Монгол улсын хэмжээнд тэр надад мэдрэгдэхгүй байхгүй. Танд яаж вэ? Тэг юуны өмнө нэрэл нийслэлчүүд бол хоттой хамт хандлага нь бол өөр ус. Миний хот гэсэн тийм. Тийм, миний хот. Энэ миний гудамж. Миний амьдрал. Одоо жишээ нь бол гэрээсээ гараад гоё тэр замаар юм нь гоё болж байгаа бүхний харахаар хүн их урамтай. Тэгээд та нар бодоод үзэлтэй би энэ миний хот гэсэн сэтгэлийг би хаа байсан Парист. Энэ одоо дэлхийд дардтартай Сиси Жико гэдэг одоо манай энэ автобусны буудлуудыг бариад байгаа. Аа зөө. Энэ компани ерөнхийлөгчтэй нуулзсан. Хаас манай автобусны буудлыг бариад байгаа юм уу? Тийш үү, энэ Францын Сиси Жико. За. Одоо эн чинь хотер бол одоо энэ хамгийн тансаг гоёл нь баггүй. Одоо гадны хүмүүс ирээд бүгдээрээ манай нисгээс гараад давчихдаг Сиси Жикогийн самбарыг хараад Төх энэ Сиси Жико байна гэдэг багхгүй юу? Одоо хүүхдүүдний гой брендэд зүгээр чинь ингээд байна. Тийм, одоо нөгөө Louis Vuitton шиг. Одоо хувцаар бол энэ хотын Louis Vuitton юм багхгүй Сиси Жико. Одоо бид удахгүй Сиси Жикогийн нэг жордлон асамэр ирэх том том одоо гадны зочдтой ерөөсөө аав ингээд хэлсэн шүү дээ. Тийм. Үгүй тэр чинь тэгж байгаа юм чи ерөөсөө. Тэгэхээр тэр Сиси Жикогийн тэр одоо ерөнхийлөгчтэй суугаад ярьж байхад Сиси Жикогийн энэ ийм гоё тансаг буудал нь бас нэг тийм тодорхой нормын эвдрэлттэй байдаг. Өөрөөр хэлбэл хүмүүс очиж юм зурах эвддэгтэй, согтуун, хаглах барих одоо ийм юм нь бол ингээд бүр тогтсон юутай байдаг гинэ. Ийм хэмжээ одоо олон жилийн судалгаагаар хийсэн. Тэгээ тэд нар нэг юм хэлэтэл. Айгүй хачирхалтай нь бид нар Монголд энэ одоо байх бол өсч Европын орнуудаас баг гарсан гэж үү. Өөрөөр хэлбэл тэр буудлаа эвддэг үрд тэ Монгол бүр айгүй хачирхалтай тим юм болсон гэж. Танахан их айгүй өөр юмсэг хандсан гэж. Тэгэхээр зэрэг хамгийн гол нь хүнд өөр юмсэг хандахгүй байх тэр юмнуудын л бий болох хэрэгтэй. Одоо хөдөө орон нутаг аймагт бол жишээлбэл манай аймгийн засаг дарга хин байвал зүгүүрээ ихтэл
нутгийн унгуу хөөхтэй зүгээр байналаа гэдэг. Нутгийн унгуу хөөхтэй сэтгэлээр хандна гэдэг. Нийт Улаанбаатар хотын үнш татач нь тий. Сэлэнгийн хүн байна уу? Үгүй яла гэж би чинь. Улаанбаатарын унга. Унга нь тий. Тэгэхээр бид хувьдаа боддог байхгүй. Анхудаага Улаанбаатар нийслэхүүгээ даргаараа тавьсан. Урд нь дандаа Төв аймгаас ч юм уу? Одоо хаанаас ч юм тавиад ирсэн юм шиг надад ойлгогдлоо. Зүг үү? Тий, тэгжил байсаа л та. Би тэгж хараад байгаа байхгүй. Таныг нийслэхгүй учраас энэ нийстэй хайртай учраас энэ миний хот гэдэг үл санаа хөгжүүлээд ингээд яг бодиттой нүдэн дээр ингээд хөгжөөд гэлсэн байхгүй. Аймгийн дарга Сүхбаатарын аймгийн даргаар Наран сумын Батсуур болсон. Урд нь дандаа урдас Улаанбаатарс төмөлдөг байсан. Анхудаага нутгийн гур банд гарч ирээд энэ ч илэмсэг өөрийн хандсан байхгүй. Яг тэрэн шиг одоо Улаанбаатар бас тэгээд байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй. Ер нь энэ хүний аралшаа юм байна л да. Өөрийнхөө нутаг нухыг хайрладаг. Тэгэхээр зэрэг бас л дэлхийн бусад орны туршлагаас харахад тэр орон нутгийг удирдах хүмүүс нь дандаа нутаг нухаас нь тавьдаг тийм ээ. Яг л энэ хүн эндээ эзний ясаар хандаа тийм ээ. Хонцон сэтгэлээр хандахгүй тийм ээ. Сэтгэл зүрхээс Сэн одоо би бодож байна л да. Манай Батсуур бол Сүхбаатар аймгийг бол бар урт хотыг бол бас л танигдхаа аргагүй л өөрчилсөн. Гэтэ би нэг зүйлийг сайн мэднэ. Батсуур тэтгэврт гараад амьдрахаараа амьдрах нутгаа өөрөө засна гэдэг одоо сайхан болгож байгаа гэдэг нь сайн. Өөрөөх нь нутгийг. Ер нь хүн нутгаал өөдөнд татдаг шүү дээ. Аа, нийслэлийн сархааны төв байрыг одоо өөр дүрлөө шилжүүлж байгаа их таалагддаг л да. Яг бол тэр чинь дагаад тэнд одоо өсөн одоо хотчилт дэд өсөн юм болж байгаа шүү. Гэхдээ би сүлд сонссон та нар өөрсдөө хот төсвөөс барьдгаарах гэж байна даа. Би бол уг нэг газар дахиад нэг 5-10 жил болоод дахиад мөмөр санал болохгүй таа. Бүр чамтай яг санал нэг байна. Тэгээд одоо би чинь гэрэл чулуун тамгын газрын даргатай л хэлдэг байхгүй. Үгүй бид нар энд тэдэн жилээр төрөөслөгээл бариулчихсан. Хувь хэвшлийн компаниудаас төрөөсч болно шүү. Тэ? Яг тэгтэр энэ хотын захиргаа ингэж чөлөөтэй хөдлөх нь хаана хөгжилт дараа вэ? Тийшээ очоод тэнгууд дагаад нөгөө хөрөнгө оруулалт дагаад нөгөө үнцэн нөсөөд эхэлдэг тэр газар. За одоо сангнаа жахаа янзлж янзлж дараа нь өсөө хаана хоцрогдсон байна? Тийшэл очоод явчих хэвээр. Тэ мэ? А зөвөр мэдээ зэрэг компаниуд бол одоо гээ хотоо до миний нэг төрөслөх юм бол доороо ич 20 жилийн гэрээ хийнэ л гин. Давай 20 жилийн гэрээ хийчээ. 20 жилийн дараа сонгоо арихан гоё боллоо. Тийм биз дээ тийм ээ. Одоо жоохон өөр юм дутагдлаа. Тэгэхээр дараа нь ахаад 20 жилийн гэрээ. Өөрөөр хэлбэл энийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр гэрэл зүйн мэдээд байгаа юм уу та мэдээд байгаа юм уу? Үгүй ээ. Тэгээд одоо байгаа хуулиар болохгүй л зөндөл юм ярьж илээ л дээ. Гэхдээ зүгээрээ би болгоно дээ. Ер нь бол цаашдаа засгийн газар их ч гэсэн ингээд нэг хөгжилт хэрэгтэй газар очтдаг бай тийм. Тэгэх юм бол дагаад нөгөө хөрөнгө оруулалт тойроод яваад байх. Тэгэхгүй өөртөө нэг ямбаны ордоо миний болж байгаа ро. Тэ тэ яг. Та яагаад Apple зөөхгүй одоо Samsung-тэй яваад байгаа юм? Аж Samsung уу? Гүй энэ мэдхгүй энэ чи аваад хэдэн жил олон жил болчихсон. За ийм Apple зөөх шүү дээ. Гүй би яг Samsung гүй би заавал Apple зөөхгүй. Та ч одоо би эдлээ. Та бол одоо хамгийн нэгэд одоо хөгжим сонсож байгаа юм. Ер нь за хаяа мөн одоо стресс ордсон үед битлсээ тавь Rolling Stones-аа тавь за тэгэл. Тэгээ Apple. Та бас одоо хэв маяг донж. Энэ ажласаа болоод нөгөө олон юм өгч байгаа юм шүү. Би ер нь бол нэг тийм арсны үйлдэлтэй биш шүү. Бас солонгосоо ч юм шүү. За танд их баяр та. Өнгөрсөн 7-р сарын 3-нд Ховд аймгаас Улаанбаатар хот руу нислэх гэж байсан Мяд компани ОМ 7056 нислэгт тэргийн доод тал гарсан байна. Энэ асуудлыг шалтгааны тогтоохоор гадны дотны инженеричдийн дүгнэлт хийгдэж байна. Ховд аймаг руу Боинг онгоцыг нисэх болсон шалтгаан эдийн засгийн өр өгөөжийн тухай сурвалжсан сурвалжийг одоо үзүүлье. 5 сарын 3-нд 15 цаг 35 минут Ховдоос Улаанбаатар руу нисэх ёстой байсан Боинг 737 онгоц нислэгийн зурвасаас гарч эвдэрсэн. Нислэгийг зорих гэж байсан 70 гаруй зорчигчийг өөр онгоцоор тээвэрлэж эвдэрсэн Боинг 737 онгоцыг засварлаад саяхан дуусчаа. Ингээд Боинг 737 онгоцыг дахин нисгэж эхэлсэн байна. Харин юунаас болж эвдрэл гэмтэлүүлснийг шинжилэн судлах алба нарийн шалгадаг юм байна.
ер нь бол шалтгаан дүгнэлт нь бол ер нь нэг дундсаа нэг 2 сар хагасаас 3 сарын дараа гардаг л да. Онгоцны зөвшөлттэй албагдсан. Нилээ ноцтой зөвшөлдөж үздэг. Тэгээд тэр нь гарах бах. Шорон зурвас руу орсноос болоод шорон орсноос болоод онгоцны хөдөлгүүр маш их бохирдсан. Энийний одоо засварчлагыг бол автомашин шиг биш болохоор цаг хугацааг шаардаад ингээд засварлагдаад ингээд гараад одоо бол олон улсын нислэгтээ явж байгаа. Энэ бас л баруун аймагуд руу том онгоц нисгэж ирснээс хойш сар орчмын дараа гарсан юм а. Насны газрын шийдвэрээр 4 сарын 15-наас баруун аймагуд руу том аврын онгоц нисгэж эхэлсэн. Учир нь алс хязгаарын аймагуд руу 100 орчим мянган төгрөг төлж газраар явхад 2-оос 3 өдөр хэрэгтэй болдог. Харин том аврын онгоц нь 175 мянган төгрөг төлөөд 2-оос 3 цаг нисээд очих нь иргэдэд хамаагүй хэмнэлттэй амар хэлбэр байгаа юм а. Баруун аймаг руу одоо 1500 км газар Там онгоц нисгэнэ гэдэг бол зорчих шүү дээ. Одоо энэ ард ирээд их хэлбэр болох юм л да. Нэгдээ цаг хугацаа гаж чинь. Нөгөө талаасаа бол авиакомпаниуд бас орлого нэмж байгаа юм л да. Тэр Air Mongol компани дотоод нислэг үйлдэл хоёр компани шүү дээ. Air Mongol, Hunu Air хоёр. Энэ хоёрын одоо гол зорилго бол мэдээж чи орлого олох ашиг бий болох зорилго шүү дээ. Энэ нөхцөлийг бид нар төр зүсгээс ялангуяа иргэний сэргийг газар энийг хангаж өгөх Энд нь дэмжлэг үзүүлэх үйл ажиллагаа явуулж байгаа юм л да. Баруун аймагуд руу том аврын онгоц нисгэж Баян өлгий, Уулс, Говалтай аймагуд руу Fokker 50 буюу жижиг онгоцоор нислэг үйлдэж байгаа юм. Miat Aero Mongolia компанитай хамтран хийсэн гэрээгээр энэ сарын 15 хүртэл Miat том онгоцоо ховд руу нисгэх байж. Түүнээс хойш Aero Mongolia-гийн түрээслэх Boeing нисгэх юм байна. Ирэх 2017 оноос засгийн газрын Польш улсаас авсан хөнгөлөлтөө зээлээр ховд Дорнотой аймгийн нисэх буудлыг засварлан шинжлэх ажлыг эхлүүлнэ.